下一位告诉我们，主持人宣读冠亚军要开始了，是斯琴毕力格对阵巴图苏荷。冠亚军，这就是冠亚军。 За нэрээ энэ өдрийн дөрвөн тоглолтын бас хоёр бөх сайн модноо. Энэ өдрийн дөрвөн тоглолт бол хоёр бөх рүү нэг нэгэндээ буух тэрвэл багийг бол хүчингүй болгож аль нь бол шан юм байна. Иймээс хоёр бөх бол сайхан барилдаж улс нутгийнхаа алдар нарыг бусад дотор улсад бас үзүүлж нэг нэгнийхээ бөх мөргөжил хийж барьж одоо ширийн гол нутаг бол аврагчдын алтан өлгийн Монгол бөхийн дагшин орон гэж ярьж байгаа учраас бусад нутгийн бөхчүүд бас танаас суралцж олон байгаа учраас хоёр бөх маань байшин нэр тавьж болох бай. Заавал сайхан барилдаж байгаад нутаг усныхаа алдар нэр ширийн гол нутгийнхаа бөхчүүдийнхөө хийморь хэсгийг нь өнөөдөр олон түмэндээ болно. 这个黄衣服的呀是斯琴毕力格，稍微胖一点的这个是巴图苏荷。这个暖暖牛的网友应该是刚刚进入我们直播间的，问这个是几号举行的那达慕在哪儿？我们是正在举行的那达慕大会，在的位置啊是内蒙古通辽的这个扎鲁特旗格日昭鲁苏木。 За ингээд одоо 啊。 Зүүн мужимчин Дансүх зүүн мужимчны сэцэн билгийг сайн ганжиглж хаяад долоогийн даваа давж 128 бөхтөнөөс бас нэг удаагаа түрүүллээ. Дансүх.